Үзэгч та бүхэн бичих цаасаа эмхлэх, цэгцлэх хэрэгтэй байгаа бол энэ удаагийн TV Market нэвтрүүлэгт анхаарлаа хандуулаарай. Бид та бүхэндээ архив үүдэгч, архив хавтаслагч хоёр төрлийн машиныг санал болгох гэж байна. Ингээд энэхүү машиныг хаана, хизээ, хэрхэн яаж хэрэглэх талаар дэлгэрэнгүй мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Бүгд найрамдах Хятад ард улсын офисын албан бичгийн туслах хэрэгсэл үйлдвэрлэгч Good компани албан бичгийн баримт материалыг архивлагч хагас автомат машиныг санал болгож байна. Тус компани нь байгуулагдаад 10 жил болж байгаа бөгөөд бүгд найрамдах Хятад ард улсын офисын туслах бүтээгдэхүүнүүд бусад ижил төстэй компаниудын бүтээгдэхүүнүүдээс давуу болохыг илтгэж ISO 9001 сертификаттай бөгөөд бусад шагналуудыг хүртсээр байна. Энэхүү бүтээгдэхүүн нь албан бичгийн 600 хуудас хүртэлх баримтыг өрөмдөж, дараа нь пластик хадаасаар тавлдаг. Ингэснээр өмнө нь өрөмдөөд утсаар ойдог байснаас хэд дахин цаг хэмнэхээс гадна ямар ч аюулгүй юм аа. Пластик хадаасаар хадснаар хадгалж буй баримт материалыг олон дахин ашиглахад тасарч баримт тарж өрөгдөх аюулгүй, мөн баримтыг ямар ч зайгүй үдэж өгдөг учраас хэн нэгэн баримтыг хэрэглэсний дараа хуудасны бүрэн бүтэн эсхийг номтой адил хажуугаас нь хараад л шууд шалгах боломжтой. Архивлогч машинаар зөвхөн баримт үтгэс гадна өнөө үед өөрийн хэрэгтэй ном материалыг онлайн хэлбрээр авсан үед хэрэгтэй материалаа принтерлээд гаргаж авсны дараа үдэж хэрэглэхэд албан байгууллага болон гэрийн аль ч нөхцөлд тохиромжтой бүтээгдэхүүн юм аа. Мөн банкны болон гүйлгээсэн тасалбаруудыг ч үтгэхэд хялбар байх болно. Энэхүү бүтээгдэхүүн нь дээд хэмжээ нь 3 см, 4, 5, 6 см гэсэн төрөлтэй хагас автомат машин юм а. Тиймээс та өөрийн хэрэглээндээ тааруулан сонголт хийх боломжтой юм. 3 см-т 300 хүртэлх хуудсыг үтгэх хүчин чадалтай. Энэхүү бүтээгдэхүүн нь A4-ийн хэмжээтэй баримт, төслийн баримт, тайлан, дипломын ажил, рефракт зэргийг хавцлах зориулттай. Энэхүү хавцлагчийн давуу тал нь таны цагийг хэд дахин хэмнэх бөгөөд A4-ийн баримтаа хавцлахын тулд өмнө нь нэг нуруу, хоёр тунглаг хуванцар хавтас, нуруу цоологч зэргийг ашиглаж хавтасалдаг байсан бол энэхүү бүтээгдэхүүн нь тунглаг, хуванцар нүртэй бэлэн хавтас бөгөөд уг хавцлагч машинд хийснээр 5 минутанд цэвэрхэн, үзэмжтэй, ном мэт хавцлагдах болно. Уг бэлэн хавцснууд нь 1 мм-с 50 мм хүртэл зузаан хэмжээтэй бөгөөд дээд тал нь 500 хүртэлх хуудастай баримтыг наах боломжтой мини ном хавцлагч машин гэж ойлгож байна. Тус бүтээгдэхүүнээр хавцсалсан баримт нь байгууллагын нэрийн хуудас болох уч цэвэр цэмцгэр болох бөгөөд хадгалж хураахад ямар ч тээргүй байгааг та анзаарах болно. Энэхүү A4-ийн хавцлагчийн хэрэглэх гормоос та бүхэнд танилцуулъя. Хавцсан нугас талдаа цавуутай бөгөөд уг баримтныхан хэмжээнээс нь сонгож аваад хавцлагч машиндаа гүйцэд халсны дараа дохио өгмөгц машиндаа хавчуулна. Цавуу бүрэн шингэсний дараа дохио дугарч бэлэн болсныг танд мэдэгдэнэ. Үүний дараа машины ар талын давцанд бичиг баримтаа хэдэн минут байлгаж байгаад цавуу гацсны дараа баримтаа аваарай. Энэ удаагийн TV Market нэвтрүүлгээр архив үүдэгч, архив хавтаслагч хоёр төрлийн машиныг та бүхэндээ санал болголоо. Үүдэгч та бүхэн энэхүү машинаас худалдаа авахыг хүсэж байвал манай TV Market нэвтрүүлгийн 7011 7091 утас руу холбогдороо бид таны захиалгын дагуу үнгүй хүргэж өгөх болно.